За юуны өмнө бас гişүүдийнхээ өнөөдрийн амгланг гайлтхад өнөөдөр бас Монгол Улсын ерөнхий сайдд би ихнийн элчэнд бүтэн одоо 1 жил 2 сарын хугацаанд боловс төрлийн салбар, соёл, бие тамир спорт, шинжлэх ухаан гэдэг энэ томоохон нийгмийн одоо өргөн мандаттай салбарыг удирдах хамтэрч ажиллахад кабинетийн дэмжлэгийг үзүүлж ажилласан Монгол Улсын ерөнхий сайд болон одоо захийн газрын гишүүдтэй бас чин сэтгэлээсээ талархал илэрхийлж та бүхнийхээ цаашдын ажилтнаа өндөр амжилт хүсэж байна. За хоёр дахь удаад нь мэдээж хэрэг одоо нэг жилийн хугацаанд хамт олонтойгоо боловсрол соёлын спорт яамны хамт олонтойгоо богино хугацаанд 30 гаруй жил хуримтлагдсан энэ салбарын одоо тулгунтсан асуудлыг шийдвэрлэхин төлөө аль болохоор одоо эрчтэй хурцтэй зөв зохион байгуулттай зөв менежмент хийж ажиллах энэ зорилгыг одоо тавьж ажилласан За тийм мэдээч хэрэг хийсэн ажил маань сайн байсна уу муу байсна уу гэдгийг цаг хугацаа бидэнд дүнгийн тавинаа. Тэгм учраас хамт олондоо би бас бүх одоо салбарынхаа хамт олонд талархлаа илэрхийлж байна. За анх ажил хүлээгээд авахд бол одоо 13-ний яамны 13 дугаар байранд нь орсон одоо салбарыг хүлээж авсан За саясгийн газрын одоо 21 аймгийн удирдлагуудтай хийсэн үрдүнгийн грээний урчилсан дүнгээр одоо салбар маань үндсэндээ нэг 5 6 дугаар барьны орчинд ажил нь ер гэсэн онотоог дүнэгдэж байгааг би бас багагүй ажлын одоо амжилтаа гэж хамт олонныхоо ажлыг үнэлэх үүднээс бас хэлхийг хүсэж байна. За миний хувьд улс төрийн одоо хувь хүнийхээ улс төрчийн өс зүүн шидэврийг гаргаж бас энэ асуудал маань хөндөгдөж байгаа гэдгийг бас бүх хүмүүс ойлгож эн асуудалд бол хандж байгаад бол талархалтай байна. Улс төрч хүний хувьд одоо ёс зүг би ажил хөдөлмөгийн ур чадвараас илүү ёс зүгээр суур тавих ёстой гэж хүмүүсийн хувьд бодож явадаг. Тийм учраас улс төрчийн шийдвэр маань бас энэ одоо эхэлсэн ажлаа гүцэхгүй юм шиг зур гарахд хүрч байгаа учраас бас салбарын хамт олноос энэ боломжийг ашиглаад одоо хүлцэл өчөж байна. Тийм учраас та бүхэндээ одоо энэ нөхцөл байдлыг ойлгохыг бас зөвөр ойлгосоо гэдгийг хэлхийг хүсэж байна. За хамгийн төсгэлт нь би үхээ төсгэлт нэг зүйлийг одоо бас Монгол улсын ерөнхий сайд хэчингүүлэн хэлэхэд би явж байгаа юм чи яах вэ гэдээ би амийг хуваа хэчиэх надад тийм бас ёс зүй байхгүй. А энэ бол том салбар. Тийм учраас өнөөдөр манай салбарт 3 сарын өмнө томлогдож ирсэн одо хууль ёсны гэж хэлж байгаа төр энийн мичгийн дарга бол үнэхээр одоо гар нийлж ажиллаж чадаагүй цаашдаж ажиллах бололцоогүй юм хувийн ёс зүйн болоод төрийн ажлын дадлах туршлагагүй юм хүн байгаа учраас та энэ томоохон салбарыг одоо зөв сэтгэлтэй төрийн ажлын туршлагатай бас зөв хүнээр одоо төр ирэмчгийн дараагаар цааш нь үргэлжлүүлэн ажилуулах тал дээр онцгойлон анхаарч өнөөдрийн ажиллаж байгаа одоо баярсайхан гэдэг төр ирэмчгийн даргыг сольхгүй бол энэ салбарын ажил бодлого явхгүй ээ хинтэй хамтарч ажиллах боломкуу ямарч боломж өгсөн альбан тушаалыг одоо альбан тушаал эргэмдэл гэж ойлгодог ийм одоо нөхцөл байдлаа бол миний хувьд ямар нэг юм гадагш нь гаргаж ярихгүйгээр твчиж энэ 3 сар 4 сарын хугацааг салбра бодож ингэж өнгөрөөсөн тийм учраас би хувиачих надад ирэх байхгүй байна тийм учраас бас сүлжээ одоо үг хэлж байгаа сайд одоо асуудлаа яригдчих байгаа энэ цаг үедэр энэ асуудлыг Монгол Улсын ерөнхий сайдыг онцгойлон анхаарч үзээсэй гэдэг энэ үг хэллэхий хүсч байна ингээд та бүхэндээ ажил амжилт хүсье аа. Миний одоо уул стрийн шийдвэр маань юм байсан учраас та бүхэнд одоо энэ асуудалд хандаж хүндэтгэлтэй хандаж миний одоо гаргасан шийдвэрийг хүлээж авч жаг талархалтай байнаа.